Yeah. Yeah. No sé ni dos. Хутамчин хоосон хүүхэн хуйлахчин би Хутамчин байын эсвэлэч гэ бойсон хутгач би Хутамчин тяхан шинхэ хавя тэхүүнч би Хурхон хүүхэнтэй цэрэг яг бастэ гэрхүүнч би Гэх цэрэг олон хүмүүсэг ажиглаа Гэрээсэн сургуул хүртэл хутамчаа би ашиглаа Сургуул дээр хэлчээл үзэж тэрхэ баха гашилгаа Сургуул дээр үлсэн зүйлээрэ амдрал би цааш алхаа Чертаров, хитин цен багшин ами харла Хэрэгтэй юм асурсан болор гэртэй иргээ тарла Гэгээ тасарсан эцэнгүй зама ганцаар Жаргалтай хосуу тэн порно үлдүүд назаар Ганцар сана алтан сана галсан хуучин бүсгүүгээ Гарнас мэн ахтардаг байсан чамгүүгээр бид хэсэг гүнэ Сэтгэлээс нэсэж өгдөггүй чинэ дүр зуурхи Сэтгэлдээ дэсэр байгаа дахиад нэ хайрын дүгүргий Ирүүхөн дээрэхний нэ жижиг мухлаг Дэвчээргүй зангараа би тэши ороо сууш тохлый Иргэн дээрэн хосуулдан чаргалтай нүр царай Сануул нь хутхан уучаад иэртгэн гэлтэй хайрай Дүрүүн жил би болсан арих жохон болгсан Архин дээ согцо согтуудаа дахиж бахан цалагсан Бахан шаналсан архнайсэ болж дэгсэн чим уу Дахиад шалгасан амдэрлий мэн нэгий хэсэг чим уу Марл бороо гаргаж ирээ тадаж чиглэн Санаагаар унуу ламанда тэмкий би хатаж бэглэн Техни ухтай харжа гүрэн дээрээ сонтый харан Таксиний жолдаж намаа хүлээж хамаа гарда баран Замийн дүрсөл дүхэж ирхэд гэртээ ирсэн байр Замийнхан цахлый түлэг гэж хэдэвчээ тэнц чихайн Хэдэвчэнд хэдэн түрэг хэдүү хэдэн зэлийн карт Хэдэвчэнд хүний зураг байсан жолдаа тэрнийг марс Wow. The end.